өглөө GPS төлөвтэй эхлүүлж байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Ингээ кофе уу цай нэвтрүүлгээрээ өглөө бүр шинхэн зочинтой шинхэн мэдээллийг та бүхэндээ хүргэдэг байгаа. Ингээд энэ удаа хүрэлцэн ирсэн зочтой та бүхэнд танилцуулъя. За, Ви Мишу компани Монгол дахь төлөөлөгч хаалц хүрэлцэн ирсэн байна. Өглөөний минь түргээ танд сайн уу? Танд ч өглөөгийн сайхан мэндийг хүргэе. За, тэгэхээр бас Монголд хүрэлцэн ирсэн байна. Тэгээд бас Монголынхаа ард түмэнд бас мэдрэлгээ төвшүүлээд бас компаниа танилцуулж өгөхгүй юу? За, сайн байцгаана уу? Та нарын маань хуучин найз харчин өнөөдөр эндээс та бүхэндээ сайхан өглөөний мэндийг эндээс өргөн дэвшүүлье. Сайн байцгаана уу? За, тэгвэл манай Вимишу энэ сайхан эрүүл жил гоож болох энэ сайхан аппаратыгаа ахад л олонтойгоо жолохгоор энд хүрж ирсэн байна. Тэгвэл би өөрөө бол Өвөр Монголоос манай Монгол улстан бол 3 дахь удаа Вимишу эрүүл жилийн гуалж болох энэ сайхан аппаратыгаа бол олондоо танилцуулж орж ирж байгаа. Тэгээд өнөөдөр болохдоо бол танилцуулахаас гадна жөндөө ол үр дүнтэй орж ирж байгаа. Хаа түүний гаднаас сайхан одоо болох гэж байгаа сайхан боломжуудыг аваад орж ирсэн бай. За, тэгэхээр мэдээж бас түрүүн боллоос та нэг сарын өмнө бас манай нэвтрүүлгээ оролцож исэн байгаа. Тэгээд тухайн үед бас танилцуулаад энэ бүтээгдэхүүн маань үр дүнгээ маш сайн үзсэн байгаа. Тэгээд бүтээгдэхүүн бол мэдээж одоо бүс байгаа, эрүүл мэндийн бүс. Тэгээд дээрэс нь одоо эрүүл мэндийн бүсээ тантаа бас хэрэгэлдэг юм онцлогтой байгаа. Тэгэхээр тан нь бол мэдээж одоо уудаг, идэж хэрэгэлдэг биш байгаа тийм маш онцлогтой. Тэгээд энэ талаараас та танилцуулж өгөхгүй. За, тэгвэл энэ галварчлах гэдэг дээр бол одоо эмгтэй хүн гэж хамаг төргөнд бол галварчхийг хүсээд байдаг тийм. Тэгээд нас нэмэгдэхийн дагалдаар бодсон салчин ажиллах тэгвэл доошлохоос амьдралын дэглэм алдгаас амьдралын дараахаас болж хүмүүсүүдийн буян галвар маш их алддаг. Нэн ялангуяа эмгтээчүүд маань төрснөө дараахаас болсон тэгвэл буян галвар алдах жөндөө олон эмжилнүүд бол гарч ирдэг. Тэгвэл одоохон ойрын хідэн жилээс ингээд манай эрэгтэйчүүд эрчүүдч гэсэн галварынхаа тал дээр маш их анхаардаг болсон. Тэгээд том гэтцээг нэг арилгах буюу тэгээд өөрийн буянкан эрүүлжлийн тал дээр ч анхаардаг хүмүүсүүд болсон. Энэ нь миний одоо ойлгож байгаа бол манай ар өвөр Монгол баг ижил байхаа л гэж бодож байна. Тэгвэл коронавигоос хашаан бол вирусээс хашаан гад маш олон хүмүүсүүдийн бие дээр эрүүлжлийн тал дээр бас алдагдлынуд олон гардаг болсон. Тэгвэл вирусээс хашаанах хүмүүсүүдийн бие дээр тархалгаа мутах буюу өөрийн буян тэгвэл тамир доошлох олон төрлийн юм асуудлууд илэрсэн байгаа. Тэгэд энэ чиглэлд нь бол манай айн сайхан эрүүлжүүлэн галварчлах аппарат нь маш их үр дүнгээ харуулчихсан. Тэгвэл та сайн надад ярьсан. Тэгвэл төрөө сараас ирсэн гэж би ямар их хөвтэй гэж өнөөдөр бодож байгаа. Төрөө сарын энэ өдөр би энд ирсэн. Тэгэд энэ сарын энэ өдөр ахад орж ирж байна гэдэг бас нэг жилийн хов баригдлаг байх гэж бодож байна. Тэгвэл энэ бүтээгдэхүүн маань 9-р сарын 23-нд манай Монгол улсад анхны туршилтаар орж ирсэн. Тэгэд би 18 хүн туршуулаад тарьсан гэсэн. 18 хүмүүсүүдийнхээ үр дүнгийг хараад би 2-р орж ирэхдээ төрөө сарын 11 сарын энэ өдөр орж ирсэн байхгүй юу. Тэгээд энэ сар одоо ахад орж ирж байна гэдэг түүнээс илүү үр бүтээлийг хараад тэгвэл хамтрагчуд маань нэн олон хүмүүсүүдэд хэрэглүүлээд энэ бүтээгдэхүүн нь бүр асар их үр дүнгээ харуулчихсан. Тэгээд 2-р удааныхаа энэ сайхан нэвтрүүлгээр олонтойгоо жолох гэдэг маш их урамтай байгаа. Тэгвэл энэ аппарат нь маш дүгмхэн сая ярьсан 13 төрлийн одоо энэ өвсөн ургамал эмэд ордог, таа эмэд ордог ургамал байгаа. Тэгвэл энэ ургамал нь ер нь идэж болдог, шууд иддэг. Одоо би аваад идлээ гэхэд бүйнд ямар ч асуудал байхгүй. За, ийм ургамал шууд хоолнд хийгээд идэж болдог. Тэгвэл чанаад сингэн будаанд хийгээд идэж олдог, шууд идэж олдог ийм гайхалтай 13 төрлийн одоо ургамлаар хийж гаргасан. Энэ ургамал нь тэр чигээрэн бол одоо хүний буян дотоодын эрүүл ингээд одоо маш олон хүмүүсийн дотоод эрхт нь бүр өөхөлдсөн байгаа. Наад чахтаа жос нь өөхөлчихсөн. Тэгээд энд нь чиглүүлээд дотор эрхтний өөхийг шатаах гэдэг тал дээр нь ажиллагаагаа их явуулж чаддаг. Энэ нь гайхамшигтай. Тэгээд хэрэгжилж байгаа хүмүүсүүд маань ингээд нойрон сайн болох юм уу? Тэгээд буян дээр нь гарч байгаа. Тэгээд жижиг гэм арахгууд нь ингээд шууд өөрчлөлтөд орчихоо. Тэгвэл одоо би яваад ингээд сар болоод ингээд ороод ирэхэд би одоо 92 өдөр болж байгаа. Хүмүүсүүдийн үр дүнгийн хараад би үнэхээр их баярлж байгаа. Миний өөрийн бие дээрээс гарснаас илүү баярлж байгаа. Хүмүүсүүд маань намайг итгээд энэ сайхан улсын маань бүтээгдэхүүнийг хэрэглээд тэгээд өнөөдөр болоход нэг бүтэн сарын хооронд үр дүнгээ бүр онц ихээр харцсан. Тэгээд жингийн илүүдлээ хайсан хүнч жөндөө байгаа. Гайхамшигтай. Хамаг том нь бүр 13 хил орхичихсан байгаа. 13 хил гэдэг нэг сарын хооронд бол асар их одоо
авралттай байгаа л гэсэн үг да. Тэгэд энэ бүтээгдэхүүн нь одоо хүмүүсийн буйд идэж уудаг имийг бол тан имийг бол хүйсэн дээр тавьж аппаратыга нэг шууд ажилуулад 30 минутаар ажилуулчихдаг. Ажилд ямар ч саат болохгүй. Одоо би ингээд энэ аппаратандаа ингээд тан имийг нэг энэ дотор нь хийчихдэг. За ингээд дөнгөхөн харуулаад аавна. За ингээд тан имийг энэ дотор нь хийгээд энэгөө шууд идэж уулдаг таам. Идэхэд ямар ч асуудалгүй байгаа. Ийм амар төвшин. Тэгэд энэ тан имийг бол бид нар энэ дотор ингээд хийгээд 30 минутаар бид нэ хүйснэ цэгээр одоо яг юу гэж хэлбүү хүйснэ мэдрэлээр одоо буян цэгийг дамжаад бүх буянд чинь үр дүнгээ харуулцдаг. Энэ нь гайхамшиг. Тэгээд чаган тийм удаан биш. Хүмүүсүүдийн амьдрал одоо яруу ажил яруу одоо бизнесийн ажил дээр ярьж байгаа хүмүүсүүд бол ерөөсөө тэнд суух чөлөө алга. Тэгээд бизнесийн тамирын хөдөлгөөнд оролцох чөлөөч алга. Тэгээд энэ хүмүүсүүдтэй жоргуулчихсан. За тэгээд өнөөдөр би ингээд одоо Улаанбаатард ирээд бол бас нэг жилийн имийг бол одоо харлаа. Тэгээд машины төгжрөө гэдэг мондөг их асар их юм байна. Тэгээд энэ дунд нь бид машинаа барьж яхад ч хэрэглээд явж яддаг. Гар утастай ижилхэн чинэглээд аваад гардаг юм бол хэрэглээ шууд чаддаг. Бүтэн өдрийнхээ ажлыг хийгээд чаддаг юм. Ямар ч тийм адлын саат болохгүй, буянд дараас ирэхгүй. Жишээлээд яхад бид нар 13 төрлийн эмт ургамлыг иднэ гэх юм уу, там болгоод ууна гэхэд оюун тархинтаж маш их дараастай. Идэж явахад их ядаргаантай байдаг. Гэхдээ манай энэ бүтээл нь бол гайхамшигтай иддэггүй. Тэгээд идэж явахыг бодвол бид нар чинь ингээд 6 өдрөөс одоо тэгвэл 10 өдрийн хооронд ботсон салжгаар дамжиж хүнээ бүйд үр дүнгээ хардаг. Гэхдээ энэ аппарат нь бол одоо техникийн мэрэгжлийг ашиглаад манайхан бол техник мэрэгжил гэж хэлдэг. Тэгээд энэ мэрэгжил нь бол 3 минутаас 3 секундэд буйц ингэж орж 3 минутаас шууд ажиллах нь хэлцдэг. За жишээлээ хэлэхэд би тодотны хитэн хитэн хүмүүсд олон байна гэж одоо энэ нэг хитэн юм доогод юм байна лээ. Тэгэхэд л гихрээд эхэлцдэг. Хийлээд эхэлцдэг. Буйнд чинь 3 минутын хооронд бол шууд өөрийнхөө үр дүнгээ олоод тарчин. За тэгээд одоо нэг амьдралд ингээд амьдралын одоо юу гэж хэлэх вэ өдр болгоны одоо хэм маягийн одоо алдагдлаас болсон хүнээ буйд орж ирж байгаа тархалгаа доошлох тэгвэл түүний гадна бол одоо манай усын өтгөн хатдах хүмүүсүүд маш олон болцсон. За өтгөн хатдах хүмүүсүүд бол ер нь энгийн чаддан бол ингэж боддог. Тэгвэл би бол нэгэн өтгөн хатдаг 20 өдрөөр гадаалдахгүй нэг нь байсан. За тэгвэл энэ үедээ юм бол одоо өтгөн хатдах үед бол тийм их одоо өвчгэм гэдэг юм уу алдагдал гэж боддгоо байсан. Гэхдээ энэ өтгөн хатгаас бол жижиг насны хүүхдүүд бол оюун тархийн хөгжилт чөдлөг чадвар дээр маш их алдаа гардаг. Хүүхдийн өсөлтөд харш болдог. Тэгвэл дараагийн нэг нь бол одоо дунд насны хүмүүс бол одоо нүүр жүс чарай, бүй галуур дээр алдаа гардаг. Энэ нь манай одоо дунд насны хүмүүс тавч хэлвэл амархан өтлөх, чарайн дээр батг гарах, тэгвэл бид нүсийн одоо нүүр чарайгаас бүй галуураас өөрчлөлт өгдөг. Тэгвэл бас хамаг аюултай нэг нь бол бид нүсийн одоо бүдүүн нэрингэдснэ аюулт өвчнүүдэд оногдох юм аюултай байдаг. За тэгвэл түүнээс гадна одоо манай настай чууддаа өндөр настай хүмүүс давч хэлвэл утган хатгал бүр амь насны аюултай байдаг. Ягаад гэвэл утган хаталтаас болсон дүлэлт гэж ирдэг тий. Дүлэлтээс болж судлын хан ингэрснээс болж дэлгүрэх аюул гардаг. За энэ бол одоо биднээсээ амьдралдаа тий харвалт гарах. Тэгвэл талбай юм өдрлөөс мэдрэлийн харвалтууд гарах. Тэгвэл чаашлаад бүр амь насан дайрч одоо ийм аюулт байдлууд ирдэг учраас өтгөн хатхыг гамбал маш их анхаарах чухалтай гэж миний хувьд боддог. Тэгвэл энэ манай аппарат нь бол дотор нь бол 7 гурамтай. Тэгээд 1 гурам нь онцлогтой өтгөний гадагшлуулах гэж нэвтрүүлэх гэдэг гурам байдаг. Шууд ажиллаа хийгээд 20 минутын хооронд бол нэвтрүүлээд буйтын чивэрлэж чаддаг мэрэгчлэлтэй. Энийг бол техникийн мэрэгчлэл гэж байгаа. Энийг бол үнэхээр итгэхгүй байхын аргагүй, бишрэхгүй байхын аргагүй. За дараагийнхын нэг зүйл нь бол манай эмгтэй чуудын савны хүйтэн хий. За савны хүйтэн хийдэг хүн зөндөө байгаа. Та бидэнд бүр байгаа шүү дээ. Тэгвэл ингээд одоо 100 эмгтэй байлаа гэхэд 98 эмгтэй бол тэр чигээрэн савны хүйтэн хийгээр боочсон байдаг. За тэгвэл манай энэ сайхан одоо 13 төрлийн одоо энэ ургамал дотор нь бол эмгтэй чуудын савны хүйтэн хийхийг гадагшлуулах 3 орчтой байдаг. Энэ 3 орчин шууд манай цусны эргэлтийг сайжруулахар дамжуулж хийхийг гадагшлуулах дээр ажилла хийж чаддаг. Тэгвэл сарын хэр эртэж огцсон юм боё. Тэгвэл сарын хэрээр бүй өвддөг юм уу? Савандаа жижиг гэм архахтай юм боё. Одоо манай сайхан бүтээгдэхүүн нь бол онцгой үр дүнгээ харуулчихсан. Нэгэнтээ энэ хүмүүсүүдийн бүй дээр гарсан бичиг баримтаа бүх зүйлийн юм нь бүр харагдчихсан байгаа. За тэгвэл өнөөхийн дотор одоо манай одоо эргэжтэй чуудад авч хэлвэл одоо дотор эргэжтэй өөхөлтөх хүмүүсүүд олон болцсон.
жаа ингээд том гэдэгтэй. За би зөндөө хүмүүс одоо манай одоо өр Монголч адилхан одоо амьдрал одоо идэж уух талаас эхлээд олон талын амьдралын дадгал бол монгол хүн бүр адилхан байдаг. Махаар гололчсон, сүү чагаа идэгээр гололчсон. А тэгээд ийм нэг хүнд хоол, энерги хүнд хоолуудыг үл иддэг. А тэгээд энэ идэж уушаас болж бол манай одоо хүмүүсүүдийн хамаг төрөндөл эмгтэй хүн, эрэгтэй хүн бүр идэж гитсээрээ мэралдах хүмүүсүүд олон болцсон. Ингээл өргөн болоод байдаг. Тэгэхээр одоо эрэгтэйчүүдийн гитснээ одоо энэ тал дээр илүү одоо элэг өгөлцсөн юм уу? А тэгээд жүрх өөхөлж байгаа хүн ч олон байгаа. Тэгээд энэ нь бол одоо дотор өөх их шатаахтан бол маш их үр дүнгээ харуулчихсан. Ингээд манай аппарат нь одоо олон хүмүүсд хэдэн өдөр хэрэглэхээр үр дүнгээ хардаг бай гэж маш хурднаар энэ ботсон салчааны ажиллагаа сайн хүмүүсүүд бол 3-аас 4 өдөр дотор та өөрөө л үг ярьдаг. Та өөрөө л үг ярина. Том гидстэй хүмүүсүүд нь баг болцсон. За тэгээд энэ үр дүннуудын нь бол одоо би бас нэг өдөр үр дүнгийн хариу мэдүүлэлт юм сайхан ярилцааг хийе гэж бодож байгаа. Тэгээд өнөөдөр одоо яар бас болоод бас тийм боломжийг гаргаж чатаагүй. Тэгвэл энэ аппарат нь түүнээс гадна одоо эрүүл тал дээр бол манай жусны 3 өндөр сахартай хүмүүсүүдэд онц сайн үр дүнгээ гаргаж байгаа. Жусыг шингэлэх, чөвөрлөх, эрүүлжүүлэх. Жусны ханыг авчилтыг сайжруулах. За, чус гэдэг бол хүн амь нас байдаг тий. Тэгээд энэ тал дээр нүрд өнгө шууд харуулцдаг. Тэгвэл хүмүүсүүд бол одоо идэж уудаг юмнаас болоод одоо хүний бүйд үр дүн гардаггүй, би амархан турдаггүй гэх юм уу, одоо жин хаяхгүй гэдэг юм олон төрлөөр ингэж ярддаг. Тэгвэл миний өөрийн ойлголтоор бол хүний одоо ботсон салчааны ажиллах сайн байгаа үед юм болгоныг хүлээдэг. Жишээлбэл манай эмгтээчүүдийн гоо сайханч шууд бойинд түлэгддэг. Ботсон салчааны ажиллах муу хүмүүсүүд ижилхэн гоо сайхныг хэрэглээд бид хоёрт онтоо үр дүн гарах байхгүй юу? Энэ нь бол ботсон салчаагаараа болсон хүлээ авалтыг хэлдэг. Тэгэхээр бол энэ манай энэ одоо аппарат нь шууд хүмүүсүүдийн ботсон салчаад чиглүүлээд өөрөө үр дүнгийг шууд харуулцдаг. А тэгээ тэрний хүлэх биш, засах биш, харин ботсон салчаан дээр чинь ажлаа нэмэгдчихдэг. За энэ нь л гайхалтай. Тэгвэл дараагийн нэг үр дүн нь бол одоо буйны энд төл хүйтэл хий гэж ярьж байгаа. Ата буйны хий хой гэж ярьж байгаа. Одоо энэ Монгол өнлөг дээр бол одоо шар бадган гэдэг юм уу? Одоо иймэрхүү байдлаар очиж хийж усангүдлийн одоо энэ усангүдлийн хийгийг сайжруулах. Тэгвэл буйны хүйтэн хий байгаануудыг чинь гадагшлуулах. Хий нь хаанаас ирэлттэй юм бэ гэвэл хүйтэн агаар мандал боёо, идэн умдаан тэгвэл одоо амралт. Одоо бүх жилийн талаас хүний бүйд бол маш юм хурамтдаг. Нэг удаа нэг өдрөөр биш харин нэг насны амьдралаар хурангуулж өнөөдөр ирсэн архаг гүмүүд байгаа. Тэгээд энэ архаг гүмүүдийг чинь үнэхээр гайхалтай нэг сар дотор ч чамд үр дүн гэж шууд өөрөө харуулдаг юм гайхалтай л аппарат байгаа. Тэгээд би бол үнэхээр энийгээ бүр маш их хайрлана. Намайг ингээд 25 өдөр дотор 15 хил унагсан. Тэр мөртөө миний жүрх сайн болсон. За тэгээд дээр ингээд хаваалцлагад би бас ярьсан. Миний жүрх маань бүр онцгой сайн болсон. Одоо ч гэсэн би бүр ажил дээр их яруу. Тэгээд одоо өнөөдөр энэ гарч байгаа аваад ирлээ. Энэ аппараттайгаа чухна гарч их бэлгэлдэв. Тэгээд энэ эрүүл жилийн одоо манай хятад энэ жил маш их одоо хүмүүсд хөгжөнтэй байж байгаа эрүүл жилийн гарч гэж энэ гарч байгаараа бол одоо бид нарыг сайхан зүрхнийхэн жохлог бүх жил жосон даралт бүх юм ингээд ажиглаждаг харчдаг. Тэгээд өөрөө өөрийнхөө эмч болох юм байна. Өөрөө өөрийнхөө одоо эрүүл жилийн совилтын дээр эзэн болох юм байна. Тэгээд энэ юм бол одоо үнэхээр ингээ хүмүүсийн амьдралд бол маш хэрэгжээтэй гэж би өөрөө бол бүх ажил төрлөө хаяад энэ юм авч яваад л хэлж өгöd байгаа. За тэгээд өвөр монголч бол гар монголч бол хүмүүсүүд маань монгол хүмүүсүүд маань юуны өмнө эртний өдөр сайхан эрүүл сайхан бүштэй тэгээд саргал сайхан ухаантай өөдрөх сайхан байхыг л хүсдэг хүн л да. Бидээ чирэг технологи маш сайн хөгжсөн учраас тэг хүн эрүүл мэндэж гэсэндээ одоо ийм аппарат тэ одоо энэ цагаар бас өөрийгөө хэмжээд бас үзэж болох нь шүү дээ. Даралтаа зүрхээ тэгээд энэ бүтээгдэхүүн маань мэдээж хэрэг ургамлын гаралтай учраас ямар нэгэн сөрөг нөлөө байхгүй тий гаднаас нь яг тэр ургамлынхаа нөлөөгөөр хүмүүст яг одоо тий доктор эргэнтэнд нөлөөлөл үзүүлж шүү дээ. Тэгээд гол нь хүмүүсийн одоо яг манай монголчуудын эрүүл амьдралын хэв маягийг одоо ингээ хөвшүүлэх нь маш чухал байгаа да. Яагаад тэгэхээр махан хэрэглээ маш хэрэглэдэг нөгөө маха задлж гаргадггүй те нөгөө ер нь бол баг хэмжээтэй хэрэглэдэг учраас задлтгүй учраас нөгөө бид одоо юу гэдэг те муу одоо муу юмнууд нь л үлдээд идэг гэсэн үг шүү дээ. Тэгэхээр бас
өтгөн хатж байгаа хүмүүс бол маш чухал. Энэ яагаад тэгэхээр өтгөн хатаад байгаа чинь биед маш хортой одоо тэр бодисууд нь үлдээд байгаа шүү дээ. Тэгэхээр чи өнөөдөр авахгүй маргааш ингээд өдр хоног ингээд яах тусам ер нь бол эрүүл мэнд муудан түрүүн таны хэлдгээр хүний арьс их мухаа болдог тийм дотроосоо ер нь эрүүлж яах нь маш чухал юм байна шүү гэдгийг бас харуулж байна. Тэгээд бас хүнийхээ биедээ тохируулаа хүмүүс өөрсдийнхөө биед тохируулаад ургамлынхаа одоо энэ яг тангаа сонгох боломжтой юм байна. Тийм. Тэгээд анхны аппаратаа дагж ирэх нөлөө хүн болгонд хэрэгэлдэх хүний биеийн одоо хорт зүйлүүдийн гадагшлуулах чиглэлгээний тал дээр ажилладаг. За чиглэлгээнийхэн талыг дууссаны дараа бол одоо манай энд бол өнөөдөр ирсэн нь бол ингээд 6 төрөл ирсэн бэ 9 төрөл байдаг. За тэгээд 9 төрлийн юм бий тохирсон. Жишээлээд ярихад одоо бид хоёлаа биеийн шалгалт онцлолт хийнэ гэж байна. Тэгээд яг л бидний гар утсаар онцлолт хийчихдэг байхгүй юу? Тэгээд одоо технологи үнэхээр хөгжсөн байна. Тэгээд одоо бид хоёлын өөрийн байгаа биеийнхээ асуудлуудад чиглүүлсэн шалгалтаа хийж дууснаа дараа өөрийн чинь хэрэглэх жогстой таа амийн чинь сонголт гараад ирнэ. За тэрийг хэрэглэх үед бүр үр дүнгээ шууд харна. Тэгээд энэ биеийн чинь чиглэлгээн нь 96 өдөр дотроо биеийг чинь маш сурднаар чиглэлээ дуусна. Дууснаа дараа бол бид нар арасын одооны нэгэн одоо энэ 96 өдрийн аппарат хэрэгэлсэн хүмүүсүүд бол үнэхээр өөрөө л үг ярина. Тэгээд энэ юм үнэхээр сайхан байна. Хаад энэ таама яаж хэрэглэх вэ? Аппарат нь тэгээд 96 өдрөөс хойшоо бүр хэрэглэж болно. 8 нас нурт байгаа. Аа тэгээд утас хэрэглэж явахтай адил шүү дээ. Тэгээд чинэгээ чинэглэж байвал хэрэглэж байгаа. Уунгаагаа тэмхлэхгүй юм бол өөрөө юм хэрэг юу байхгүй. Тэгээд хэрвээ асуудал гардаг юм бол 6 сарын дотор одоо хагас жилээр юм байна. Тэгвэл яг бөхөө шинийн солиотгчдаг баталгаа өгчдөг. За тэгээд энэ 13 төрлийн гэн өвсөн өмнө өөрийн бие жогцсон өмнө бас энэ гадна дөр дөрхөнч маш гоё. А тэгээд энэ бүтээгдэхүүнээ хэрэглэх үед шууд өөрийн чинь бие одоо архахтай тал дээр нь часуураа шууд өгчдөг. А тэр чигээрээ эмнэлгийн мэрэгчл байгаа. Тэгэл энэ их гайхалтай. Тэр өдөрт ер нь яг одоо хэрэглэхдээ 48 минут тэдний хугацаатай гэдэг яг тийм юу байгаа юу? Байгаа. Яа чигүүл жишээлээ ярихад одоо зарим хүмүүсүүд нь чагтай хүн гэж байна, чаг гаргаж чадахгүй хүн байна, яралтай хүмүүсүүд байдаг тий. А тэгвэл энэ үед бол одоо бид нар өрлөгийн 30 минут ашиглах. Өрлөө сэрмэгчэн орон дээрх 30 минут ашиглах. За орой унтахтаа орон дээрх 30 минут ашиглах. Энэ хоёр байгаа юм бол энгийн үр дүнгээ бүр гаргах чинь. За түүнээс нь хурдан одоо би өнөөдөр чөлөөтэй байна гэж ботход амралтын өдөр гэж аа тий. Тэгээ би их чөлөөтэй байна гэхдээ нэг хүн өдөрдөө 4 цагаар нэмж хэрглэж болдог. А тэр нь биеийн байдлаасаа жоох чинь. А тэгээд архаг гэм жоохон олон байгаа юм болоо. Ийм үед бол цагаан жоохон багасгана. Тэгээд энгийн байгаа хүмүүсүүд бол цагаан нэмж болдог. Тэгэхээр коронавигоос хойш бол ер нь хүмүүсийн одоо цус өтгөрөлт маш их болсон байгаа тий. Тэгээд энэ тэгээ цусыг шингэлж өгнө гаднаас нь тэгээ үйлчлэх нь маш хурдан одоо явагдчихжээ шнь тий. Тэгвэл одоо коронавигоос хойш бол нэгдүгээр цус өтгөрсөн, дархлага доошлсон, а тэгээд баяргу болсон, ядардаг болсон, бүр гिचүүн мартамтгай болсон. Тий, яг зөв. Миний өөрийн хувьд энэ бүхэн гарсан байхгүй юу? Тэгээд коронавиг бол надад маш их хүнд туссан. Тэгээд би бүр төргөө авралт, манайхан чинь 120 гэж ярьдаг. Төргөө авралтад 2 удаа орж исэн. Тэгээд би өөрөө бол одоо багасаа юм уушхан архахтай хүн байснаа ингээд хүндэр тусаад миний одоо хоолой дээр хүнд туссан. Тэгээд өөрөө яг ингээд үг ярьж чадахгүй 18 өдөр болжсэн. Бур таг дуу гарахгүй 18 өдөр одоо яава хүн гэж болсон. За энэ 18 өдөр дотор надад одоо бүр орон дээрээс нь босож чадахгүй босвол толгой эргэж манарч унмаар болоод нэг удаа манаралтад ороод одоо ухаан алдаж төргөө авралтад бас орж исэн. Тэгвэл түүнээс болоод бол миний бие бол маш гурднаар ингэж мариалч эхэлсэн. Аа тэгээ жингийн илүүдлийг бол одоо бүр охорхон хугацаанд дотор 10 кг нэмж ийм гэж байна. Тэгээ ингээд бол ойрын одоо 3 жил дотор бол жингийн илүүдлэн одоо ингээд манайхнаар 30 гарай зин гэдэг чинь бараг 18-аас 19 кг нэмсэн. За энэ үед бол одоо бие ядрах, мартамтай болох, түүнээс цаашаа наажлах дургуй жалахгүй болох, бүр баяргүй болох юм байдалд орсон. Тэгээд үл энэ бүтээгдэхүүнээ хэрэглээд бол юу нэ урд ингээд зүрх маань сайн болоод даралт маань сайн болоод түүнээ гадна бүх хөнгөн болоод бүр өнгөж ус маань жалуучаад тэгвэл түүнээ гадна одоо тарих маань маш сэргэлэн болсон. Одоо мартамтгай тэр юм нь аюул нь бүр арилсан. Тэгээд надад авч бол зөнтө олон сайхан зүйлийн бүйд маань илэрсэн болохоор төгтөгөн хүмүүстэй сайхан юм их хэлий ярий гэд чаг галдалгүй явдаг юм. За тэгвэл жосны одоо эргэлт нь яагаад сайн байна вэ гэвэл дотор нь бол манай одоо энэ жосны өрүүлжилд чиглүүлсэн жосны өөхийг шатаах тэгвэл жосны өтгөнийг арилгах
даралтыг сайжруулах дээр байгаа юм бол буугаад ирдэг, доор байгаа юм бол дээслээд ирдэг. За тэгвэл одоо олон хүмүүс туранхай хүн хэрглэж олно гэсэн асуудалтай бас асуусан ча. Тэгээд туранхай хүн таа ч одоо яг тэгж бодож байгаа хэрэг туранхай хүн яадаг юм бол гэдэг. Тэгвэл туранхай хүмүүст авч хэлвэл яг энэ бүтээгдэхүүн хүний бие тэнцвэрийн олддог болохоор туранхай хүмүүсүүд бол баримжаанаас доор байвал бас мариалаад баримжаатаа хүрдэг. За мариан хүнд хүмүүсүүд нь бол буугаад ирдэг. Яг л танай өөрийн биеийн өндөрт ямар хэмжээтэй байхаар ч тогтдог. Энэ нь гайхалтай. Төрөн бас нэг хотоод тий хотоодд бас нөлөө үзүүлдэг гэдэг бас аюу чухал санагдлаа. Тэгээ хотоод чинь ер нь ол хүмүүс мэдхгүй байж байгаа. Тэгээ хотоод хоол хүнснээс болоод буруу одоо хоололтоос болоод хеликобактериас эхэлнэ тий хотоод бол тэгээд хеликобактери маань цаашаа эмчлэхгүй яваад хар даамжраад тэгээд одоо хотоодны шарах болно. Дараа нь хотоодны хавдар боллоод ингэж явдаг байгаа. Тэгэхээр бас хүмүүс ер нь бол ийм уухад бас заримдаа бол хаяа их төвөгтэй байдаг тийм. Одоо яг цаг нараа тохируулж чадахгүй заримдаа мартдаг ч юм уу тийм. Энэ бол өөрөө яг өглөө бас яг босоод тийм хажуудаа тавьчаа тийм. Яг ажилдаа явхаас өмнө зүүчэл тийм нүур гараа угаагаад тэгээд яг явахтаа ингээд тайлхад бол маш хялбар юм тийм. Тийм. Ямар ч одоо цагийн гарч ихэхгүй. Тэгээд өрлөгийн 30 минутаар тэгвэл одоо манай энэ хотоодны одоо энэ архахтай хүмүүсүүдэд бол бүр оновчтой яагаад байгвал аппаратаа би шууд ажилуулад нь харуулъя. За ингээд аппарат нь бол 7-3-тэй гэсэн тийм. Ингээд ажиллах үед шууд хотоодны чигэгтэн массаж хийждэг байхгүй юу? Харсна уу? Тэгээд энэ бүх аппаратынхаа дээр байгаа энэ бүх зүйлнүүд нь хүний биеийн яг энэ хүйсийг тойрсон одоо манайхан бол чиг гэдэг яриад байдаг. Мэдрэлийн чигнүүдийг чинь ажиллуулад эхэлждэг. Тэгээд энэ дотор та юм хийхгүй ч хэрэгэлсэн ч бүр мэдрэлийн чигүүдийг чинь ажил алдахгүй сэргийгээд байдаг. Одоо чи яг сайхан нойрг молж байгаа чагад болцсон байгаа шүү дээ. Бодсон салж байгаа ажиллах доошлсноос эхлээд нас нэмэгдсэн хүмүүсүүд бол бүр ер нь чигийн ажиллагаанууд ер нь тийм оновчтой биш болсон. Энэ үед бол бид нар ингээ байнга хэрэглээд энийг сэргийж байхад ер нь гараараа л ингээ хийхтэл ер нь сайн байдаг. Тийм гараараа хийхтэл сэргээд байдаг аахгүй юу. Тэгвэл энэ аппарат нь технологийн мэрэгжлийн ашиглаад энэ та өөрөө ингээд бариад үжээрээ. Цэцэрэгнэх энэ байдал нь бол тэр чигээр хүний буйг бол маш хурднаар сэргээдэг энэ тал дээр ажилладаг. Аа энэ бас халуун халуун тий. Тэгтээ хүйтэн хийхэн найтан чиг нь гардаг байхгүй юу? Халуунаар хэрглэж олддог, бөлөөнөр хэрглэж олддог, хүйтнээр хэрглэж олддог. Гэхдээ бол манай яг Монгол хүний буйнд бол халуун нь яг тохирох. Тий. Хүйтэн цаг агартай тий. Тий. Яг л халуун тохирох. Хотоодны нөгөө ер нь бол хотоодны өвчлөлтэй хүмүүс ч нөө хоол унд идэхээр хоол шингэхгүй тий ингээд нэг энд ингээд цанхаагаад идэв шээ. Нэг энэ дээр нэг цэгэн дээр ингээд нэг дарахаар нэг гайгүй болоод байгаа юм шиг болт нь шүү дээ. Тэгэхээр энэ маш гомдтой тий шууд үрдүн харна. Тэгээд энэ нь бол одоо хотоодны чигийг чинь чаг мөч сэргээгээд тэгвэл хүнээ бойд бол шууд үрдүнгээ харуулдаг. Тэгээд 7-3 дотор нь ямар гурмод байдаг юм байг бол анх хэрэгдэхдээ чигэн нэх гурм гэж 5 өдрөөр хэрэгждэг. Чигэн нээснээр дараа бол бид нас бол 2-р гурмнууд өөхий шатах дотор эргэтний чи өөх шатна. Энэ үед бол маш чангах, ангах тэгвэл нойр сайжрах, унтаж байх жараа өөхн шатцтэй. За энэ нь их гайхмаар. Одоо ч ингээ ажлын дараасаас болоод хүмүүсүүд бүр ер нь нойр холждог болсон. Бүр нойргүй болсон. Тэгвэл энэ үед бол одоо энэ бүтээгдэхүүн нь бол одоо хүнд бол нойрыг маш их хангамжтай. Жишээлээд яхад би сүндөө 3 цаг унтлаа гэхэд 3 цаг дан бол амралтаар 2-3 цагийг өнгөрдөг. Зарим хүмүүсүүд хэлж мэдхгүй 10 цаг бүтэн унтаад сэрэхэд ядраас сэрдэг. Тэгээ энэ хоёрын жөрөөнд л юм аа. Тэгвэл манай бүтээгдэхүүнээ хэрэгэлсэн хүмүүсүүд бол шууд өөрөө бүр 3 өдрийн дотор нойр сайн болсон гэж шууд ярьдаг. Шууд л хэлнэ. Тэгээд түүний гадна бол одоо яг сайн хэлсэн хоол хотоодонд орсны дараа дүүрэх одоо жатхих гэж хэлдэг. Тэгээд одоо гихэрч чадахгүй тэгвэл доошоо хийлж чадахгүй битүү дүүрэх тийм одоо хийнүүд шууд намдаа тэрчээ. Тэгвэл би мэд бас нэг хідэн жургийг олонд хангаагаад харуулъя гэж бодлоо. Тэгээд тэн дээр бол одоо 4 өдөр дотор хүний одоо том байсан одоо гидэс нь хийтэй юм шиг байсан гэдсэн 4 өдрийн хооронд бүр шууд алга болж байгаа. Тэгээд энэ нь бол одоо яг сайхан ходоод гидэсний чих хийгийг шууд гадагшлуулж байгаа. Шууд өөрийн биед чинь гихэрхэр хийлгэр шууд мэдрэгдэн. Шууд мэдрэгдэн. За тэгвэл түүний гадна бол одоо бас одоо нэ хүний буян шээсний чивэрлэгээ хийдэг. Одоо ч шээсний чивэрлэг хийх маш чухалтай байхгүй юу? Шээсэнд архахтай тийм юм болсон. Тэгээд энэ нь бол одоо хар буурыг чивэрлж ийнэл гэсэн.
Тэгээд энэ бүтээгдэхүүнээ хэрэгснээр дараа ангадгийн шалтгаан нь бол буйнт чинь хүнээ буй 170-аар ус бутсан байд. Усаар бутсан гэж хэлдэг. Тэгвэл яг сайхан усаараа л чивэрлээд гарна. Тэгэд юу унаад байна, яагаад сайн болоод байна гэвэл усаан сайн л уужил байвал буйг чинь угаагаал гарч ирэв. Бид буйын гаднаас нь угаадаг, дотроос нь ерөөсө угаадаггүй байхгүй юу? Өтгөн юм хийгээд л байдаг. Хүнд юм хийгээд л байдаг. Тэгвэл өн бүтээгдэхүүн нь бол таныг маш гурднаар өөрийн чинь одоо бүтчтэй жагчуулаад усаар угааж гаргах. Тэгвэл сөндөө нойр амгалан болоход хүний буй өдөр нь ажиллаад их тарих баг тарих бүр ажиллаж байгаа. Тэгвэл манай махуд ажиллаж байгаа. Тэгвэл сүн болохоор юм бол махтаа жасдаг. А энэ жасуур чинь сүн өгчгөөд гэж байгаа. Тэгэхээр энэ юм бол одоо үнэхээр одоо мэрэгжилмэл төгс гэж миний хувьд өөр юм бол одоо нэг хэрэглэгч болж одоо ингээд хүмүүс танилцуулгын хувьд бол үнэхээр энэ юм дээр бол хайртай болсон. Бас нэг боломж нь маш гоё одоо энэ эмчилгээний бүсээ бүтээгдэхүүн худалдаж авах юм бол энэ цаг нь бас дагалттай. Тийм цаг нь бол одоо ингээд яг сайхан энгийн одоо энэ бол манай хятадын Huawei нэ цаг. За Huawei-ийн бүр мэдэн тийм энэ бас хүмүүсд олон ойлгогд юм бидтэй. Huawei-ийн цагийн энэ бол одоо 1600 Yonos дээр байгаа. Гэхдээ манай аппарат нь 1600 Yon-ын зэрэг байгаа. Тэгээд нэг цагийн одоо ингээд цагийн үнээр л бүх юм аваад явцдаг. Энэ одоо энэ аппарат нь бол одоо ингээд хэрэглэх хүмүүсүүдийн хүрээ хэвчээ гэвэл 8 настай хүүхдээс 80 настай хүмүүсүүдийн хооронд бүр хэрэглэж олддог. Эрэгтэй эмэгтэй хүмүүсүүд бүр хэрэглэн гахчил одоо жирэмсэн хүн буюу саяхан одоо хорт хавдрын эсн дэлгэрсэн хүмүүсүүдэд л хэрэглэхгүй төр жахсан. Тэгээд намдад ирэх үед бүр хэрэглэж олно. Төрснөө дараах энэ часвардаа бүр онц хэрэглэж олддог. Жирэмсэлтээс өмнөх бэлтгэлдээ бас хэрэглэж олддог. Тэгэхээр бас зарим нэг хүмүүс өөрсдийнхөө одоо тархлаад байна гэж бодоод бас байж идэх хүмүүс байдаг шүү дээ. Тэгэхээр бас хийгээд ингээд дүүрчээ дотор хий дүүрсэн байгаагаа мэдхгүй бас тархалж байна гэдэг. Тэгээд хий дүүрэх юм бол тэр бас эрүүл мэндэд маш муу байгаа шүү дээ. Тийм. Тэгээд хаван гэж хэлнэ. Тэгээд хий хаван. Тэгэд манай энэ хий хаван бол олон кедан бол одоо хар бүрнэс буюу зүрхнэс болдог. Тэгэд энэ юм нь бол амарчаад ирээ тайм болох үед бол хий хуач нь бол гадагшлах үед өөрөө бүр ингээд гайхамаар одоо ингээд хүмүүсүүд ингээд хөлийн хавдар дарахаар хуруу ормоор ингээд чөнк ордог гэж хэлдэг. Тэгэд энэ хавдрууд нь маш хурднаар арилждаг. За тэгвэл бас нэг гайхалтай нь нуугдмал байсан архаг нууд нь гадагшлаад эрүүлжэд гарч байгаа. За энэ нь одоо манай ингээд чагчээлдэгөр хүмүүсүүд маань хэрэглээд үр дүнг одоо шууд хариулж байгаа. Тэр нуугтмал гэдэг чинь нөгөө нэг одоо юу гэдэг зүгээр яж байгаад гээд одоо энэ бас коронавоос бас үүдэлтэй байх л та тий. Коронавоос үүдэлтэй юу гэхээр одоо нуугтмал байсан өвчин илэрч гарч ирээд одоо хүл мөл өвддөг ч юм уу. Тэрэн дээр нөгөө хүмүүс ингээд тэр нуугтмал өвчин нь илэрж байгаа энэ нөгөө тан хэрэглэх тангийн л нөгөө юу л та. Тан хэрэглэхэд нөгөө зөвлөгөө өгдөг шүү дээ юм чинь. Тэгээ тан хэрэглэж байхад нуугтмал өвчин илэрч гарч ирдэг шүү. Тэр нь одоо тэг өвдөж байгаа биш шүү. Үргэлжлүүлээд хэрэглээрэй гэдэм байлээ. Тэгэхээр бас яг ялгаагүй тий. Нуугтмал өвчин одоо гинт байж байгаа үе мөч хэрэглэж итл өвдөг ч юм уу. Тэр нь гадагшлуулж байгаа буцаагаад идэгэн гэсэн үг шүү дээ тий. Зарим хүн нь өвдчихөө хүн нь намтацдаг ч юм болов. За манай энд бол одоо анх эхлээд би бас одоо бараа бүтээгдэхүүнээ бусдад хуваалцчих үед бол ингээд хүмүүсүүд оо миний хөл өвдөжсэн болчихоо нуруу өвдөд байсан тэгвэл одоо дал мөрийн хуян шар ус өвдөд байсан зүгээр боллоо гэдээ яриад байхаарна. Оо та арай даанч дон дүндүү ярьчаа юм биш үү? Эн чинь зүгээр л ингээд гитсэндэй зүүдэг одоо ийм лапарат байгаа шүү. Тэгээ давуулж буу яраарэ гэхээр хүмүүсүүд үнээр истэ гэхээр сүүлийн үед хүмүүсүүд маань яраад байхаарна. Би одоо зөнтөө өн эмнэлгийн талын одоо эмчээс ч боёо зөвлөгөө өгдөг хүмүүсүүдээс асуухаар дотор нь бол байгаа 13 төрлийн багц дотор нь шууд одоо энэ үе гишүүгээр өвдөх, хоёрын шар усаас болох өвдөлт бүх жилийн юм намтах юм орчтой гинэ. Тэгээд энэ дотор нь бол үнэхээр гайхалтай. Тэгээд одоо энэ дотор ингээд яриад яагаад энэ амаржуулаад байдгийг, яагаад хүн унтаад байдгийг ингээд олон усад асуугаад энэ юу унтуулдаг юм хийгээд байгаа юм болов гэсэн. Тэгээд энэ дотор нь нэгэн сайхан усан үзмийн цай гэж байгаа. Одоо миний онц цай жиж байгаа нэг нь усан үзмийн цай бол одоо хүний тархийг амаржуулах, сэргээх, бүхийг тайвшруулах. За энэ үед бол одоо бүх дэлхийгээр массажийн тос байдаг тийм одоо бүх буйын бүтэн массажийн тосгнууд дотор хамгийн их уулгаддаг чанар сайтай тэр усан үзмийн чанар дотор яг багтчих. Гэхдээ хүн амгалан тавин нойрмол чаддаг. Тэр бол арсаар дамждаг. Энэ бол манай усын одоо энэ чигээр дамжиж, хүүсээр дамжиж одоо бидний чинь төрхөд амсгал хүүсээр авч ирсэн. Тэгвэл одоо энэ хүйгэр чинь шууд бүх буйын чинь тархаагаад өгөөд бүх буйын чинь тарих, буй махтанд чинь амарчлыг өгч байгаа.
5 ч болчихно амарч чи нойр амгалан болчих. Тэгэхээр бас технологи хөгжсөн бас энэ үед ер нь олол хүмүүс бас яг энэ смарт цагийг бол хэрэглэх одоо бүр шаардлагатай болсон. Тэг хин баг хүн ингээд байнга одоо цүнхэндээ нүү даралтны аппарат хийгээд явах те бас энэ нөгөө том хэмжээ байна те гартаа зүүж яваад ер нь олол бүх хүн коронавигоос хойш бол ер нь даралт ихсдэг болсон те цусны өтгөрлөлтөө болсон учраас цагийг бол зайлшгүй хэрэглэх юм шаардлагатай болсон цаг үед бас үзэгчд маань бас хэрэглэхийг одоо хүсэж байгаа хүмүүс маань гэсэндээ анзаарах юм бол мэдээ цагийг бэлгэнд өгнө гэж юм. Тэгээ цаг худалдаж авах те мөнгөөрөө ийм хоёр зүйлийг худалдаж авч байгаа учраас бас маш одоо юу гэдэг нь хэрэглэгчтэй маш их гоё боломж өгч байгаа юм бодлоо. Тэгээ илүү дэлгэрэнгүй одоо асуух зүйлээг бол бас доор хутсны дугаараар бас дэлгэрэнгүй зүйлээ асуугаад зөвлөгөө авч байгаа бас бүтээгдэхүүнээ худалдаа даваараа мөн үр дүн маш сайн гарсан дараагийнхаа одоо тий бидний урилгаар эрэхтэй бас яг үр дүн гарсан хүмүүстэйгээ хамт хүрэлцэн ирж бас үзэгчд маань бас тайлбарлаж өгвөл маш гоё үр дүнтэй авах болов. За тэгэн энэ бас миний нэг жилийн бодол байгаа. Тэгвэл энэ аппаратаа нэг хөргөлжих жуураан бол одоо хүмүүсүүд бас баярлан хөксдөг. Аа тийм. Хүмүүсүүд ингээд данк эхлээд хэрэглэх үедээ хамгийн түрүүнд үр дүн хардаг хүн байна. Зарим хүмүүсүүдийн хүн болгоны бүйн одоо бүтэж адилхан боловч архаг гүмэн адилгүй байгаа. Ирсэн гүм архаг нь чаг мөчн адилгүй байгаа. Юунаас шалтгаалсан гэдэг нь адилгүй байдаг болохоор зарим хүнд бол зүүх бүрийгөө үр дүн хардаг. Зарим хүнд бол 3-аас 5 өдөр тэгээд зайтай ингэж үр дүнгээ хардаг. Тэгэхээр энэ нэмийг бас би хүмүүстэй илүүхэн сэг ярья гэж утсан юм. Тэгэлгүй хав мэдээж үр дүн хүний одоо биеэс шалтгаалаад янз бүр байгаа учраас яг одоо энэ одоо наттай хамт хэрэгэлсэн хүн илүү үр дүн үзээд байна. Минийх болоогүй байна гэх биш мэдээж энэ одоо яг хүний одоо өөрийнх нь биеийн бүтцээс шалтгаалаад бас хугацаа янз бүр байдаг учраас бас энийг бас хэрэглэгчт маань бас анхаараарай гэж хэлмээр байна. Тэгээд бидний аппаратыг авч хэрэгэлсэн хүн болгондоо та тэгээд настай ч өндөр настай ч байгаа, жалуучууд ч байгаа, тэгээд үе хургуудын ч байгаа, тэгээд ажил ихтэй, ажил багтай хүмүүсүүд байгаа, ямар ч хүмүүсүүдийн дунд миний нэг л олондон ярих одоо батлага нь бол та намайг итгэж энэ аппаратыг мань хэрэгэлсэн юм бол танд би лавтай нэг ханамжтай үр дүн гэл гаргаж өгнө гэдгээ л батлаж байгаа. Мэдээж өөрийнхөө бие дээр үр дүнгийн харцсан учраас. Тэгээд хажуу хавийн мань хүмүүсүүд бүр үр дүн гарцсан учраас тэгвэл айл гэрдээ нэг байвал гэр бүлөөрөө эрүүлд ирчдэг. За жишээлээд нэг идэж уудаг юм буюу онда хэрэглэгэн юм бол ганц хүн л хэрэглэдэг. Гэхдээ энэ нэмийг авахтаа бол гэр бүлдээ эрүүл юм. Гэхдээ би маш их сэтгэлээсээ баярлдаг нэг зүйл нь би нэг айлд нэгийг хүргэлээ гэхэд айл гэрд нь эрүүл юмхийг хүргэчлээ гэж үнэхээр сэтгэл догтлж баярлдаг юм. За тэгэхээр бас бидний урилгыг хүлээн авч хүрэлцэн ирж бас монголчуудаа бас сайхан энэ бүтээгдэхүүнийг бас авчирд те монголчуудынхаа эрүүл мэндийн төлөө бас ингэж зүтгэж явж байгаа танд маш их баярлалаа. Баярлалаа. Тэгвэл одоо 12 сарын 19-нд бид нар бас нэг онцгой сайхан шин жил болох гээд. Тэгээ шин жил бол одоо хүн болгоно найз нөхдтэйгээ ажилтан хамт байдах хүмүүстэйгээ бэлгэлдэг. Тэгээ би бол анх удаагаа Монголд ирж ингэж шинэ онд орох гэж байгаа. Тэгээд өөрөөсөө бол энэ шинэ оныгаан бол нэг гайхалтай хүнд одоо эрүүл Монгол хүн болгох. Тэгээд энэ сэдвээр хүмүүстэй нэг сайхан эрүүл жил тэгвэл гуваа жил тэгээд шинэ оныгаан баяртай ухтаж нэгэн сайхан жил дээр бас амьдралынхаа олон төрлийг өөрчлөх эрүүлэнх гэдэг юм бол хүний амьдралд одоо та тансаг баян аж жаргалтай байж болдог. Гэхдээ биднээсээ эрүүлэнхийн тал дээр алдаа гардаг юм бол айл гэрээрээ удам хугацаагаараа баяргуу мөртөө жол жаргалгүй болдог. Тэмийн учраас миний бодож байгаа шинэ онооныг ухтах хуучаа оныгоо өдөх энэ ташрамаар хүн болгондоо нэгэн сайхан эрүүлэнхийн сэдвийг хүргье. Эрүүлэнх аж жаргалтай айл гэрд нь баярыг хүргье гэж юм нэг шинэ оныг гайхалтай тэмдэглэх болсон. Тэгээд 12 дугаар сарын 19-нэ оройгийн 7 цагт тэгвэл манай яг энэ эрүүлжлэр гоожуулах аппаратын маань төв компани Бөөзингийн Ховар компани бүх мөргөжлийн хүмүүсүүдэнийг бол Монгол улсад урчсан байна. Одоо тэгэл жамдаа явж байгаа.
За маш их баярлалаа. 19-нд бас сайхан уулзалт бас тийм эрүүл Монголчуудын эрүүл биеийн байлгах юм сайхан уулзалт болох юм байна. Бас тэрэн дээр бас доор хутсны дугаараар бас лавлаад бас хүрэлцэн ирж болох шүү. Лавлаарэ. Тэгээд нэг гайхалтай шинэ онд тэгээд 10 монголчууд, өвөрмөн монголчууд гэр бүлөөрөө хамтаар шинэ он авах тий. За танд маш их баярлалаа. Цаашдын ажилд нь амжилт хүсье. За баярлалаа. Танд ч гэсэн маш их баярлалаа. Баярлалаа үзэгчдээ та бүхэнд бас кофе цай нэвтрүүлгээрээ хэрэгтэй мэдээллийг хүргэж өгсөн болов уу гэж бодож байна. Үргэлжлүүлэн UBS телевизтэйгээ хамтаагаарай.